Яагаад ажилдаа идсэн болоод яагаад нэг энэ нийслэлийн төлөө нэг өөрийнхөө чаддаг зүйлийг эрх мэдлийнхаа хүрээнд хийчих болдоггүй санаачлал их илүү юм санаачлалтгүй юм аа гэхэд гаргацсан шийдвэр гаргацсан санаачлалыг яагаад та нар шийдвэр үүсэлтүүлж чаддгүй. Яг өнөөдөрөөс эхлээд энэ хоггүй орчин байнгын ажлын эсхийг байгуул. Өдөр болгон та нар хяналт тавьж ажил Улаанбаатар хотод хан төмөр дарга хамгийн газар энэ стандарттай жил болно гэж бид зарлаад байгаа. Тэгээ огноосоо салж чадахгүй гэж стандарт ярих тийм боломж биднэрт байна уу? Талаар нэг тарцсоог. Одоо дүүргийн удирдлагууд зарчмын ажлын алба бүгд тэр гудамжаараа явж үзцгээ. Бүх дүүргийнхээ бүгдээрээ яг одоо багаараа гараад төвийн 6 дүүргийн засаг дарга нар орлогчтой дагуулад тэгээ ирээгүй өнөөдрийн дэрэгүү тэр засаг дарга нар өөрсдөө очиод ган төмөр дарга бүх орлогчтой нь төвийн 6 дүүргийн засаг дарга нарыг Баян зүргээс нэхлээд хаан уул одоо хаагур гэдэг юм бүгднгийн дагуулад өөр өөрсдийнх нь дүүрэг гудамж талбай иргэдээ сэрсэн тэр санал гомдол та нарт цахимаар ирж байгаа гомдлууд дагуулад яв тэр явуулын офисын суулгаад тэр түүхийн нөхдүүдийг бас дагуулж яваад яг газар дээр нь өөрсдөө төлөвлөгөөг нь гаргаад өнөөдрөөс эхлээд энэ ажлыг зохион байгуулсан.